Эрхэм хүндэт ард иргэдээ өв соёл, зан заншил, ёс уламжлалаа дээдэлсэн Монгол аханд үсэ. Та бүхэнд ирж байгаа 17 дугаар жарны модон луу жилийн сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнгөрч байгаа усан туулаа жил монголчуудын мэд амргу бэрхшээлтэй хүнд цагийг амжилттай даван туулсан. Ахин дэвших ирээдүйн цагийг ухтсан эхэлсэн сайхан амболж өнгөрлөө. Өнгөрч 2023 онд туулаа жилд Монгол улсын эдийн засаг сүүлийн 8 үеэр дараалан өсч 2023 оны жилийн дүнгээр эдийн засгийн өсөлт 7% төрлөө. Эдийн засгийн хөгжлийн судас болсон зам тээврийн салбарын маань өсөлт 73% өсөлт гаргасан түүхэн дэмжлэгийг гаргасан сайхан амболж өнгөрч байна. Тухайлах юм бол зам тээврийн салбарт хэд түүхэн дэмжлэг туу 100 сая тонн ачаа тээвэрлээ. Мөн агарын тээврийн либералчлалыг амжилттай хэрэгжүүлж орон нутаг гадаадад нислэгүүдийн тоог олшруулж өнөөдөр 42 улсын 115 цэрэг шууд нислэгүүлдэх боломжтой болсон. За мөн одоо олон улсын болон дотоодын нислэгийн тэнцвэрийн хувьд 2-3 дахин хямдарч агарын хөлгүүдийнхээ тоог нэмэгдүүлсэн ийм амжилтууд бий болгосон омболж өнгөрч байна. Улаанбаатар төмөр зам маань түүхэндээ анх удаа 70 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж хөрөнгө, санхүү, хүчин чадлаа нэмэгдүүлсэн их өрөө тэгэлсэн ийм амжилт бүтээн байгуулалтыг бий болгосон боллоо. Мөн хил холбоотын төмөр замууд олон жил гацсан төмөр замууд бол гацаанаас гарсан ийм сайхан бас ажлууд хэлж байна. Мөн зам тээврийн салбарт эргэцэн одоо шинжилгээ хийж иргэний эсхийн тухай хууль болон төмөр замын тухай хуулийг Монгол улсын их хурлаар шинжлэн батлуулж орчин үеийн хөгжил дэвшлээтэй хөл нийлүүлэн алхах боломж олгоцог бий болгосон он болж өнгөрч байна. Ирж буй модон луу жилд манай зам тээврийн салбарынхаа бүтээснээсээ хийж бүтээх, хийснээсээ илүү хийж бүтээх ийм том зорилтуудыг дэвшүүлж байгаа. Монгол улсын засгийн газраас бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгож 2024 оны зарласан бол манай зам тээврийн салбарынхан бүсчилсэн хөгжлийг дэмжих бүтээн байгуулалтын жил болгож зарлж байгаа. Ирж байгаа модон луу жилийн сар шинийн мэндийг нийт зам тээврийн салбарын албаагч болон Монголынхаа нийт иргэдтэй түүн дундаас авто замчид, авто тээвэрчид, жолооч нартай, төмөр замчид, иргэний нисэх далайн тээврийн салбарын нийт ажилтан албаагчдаа жирийн малчныхаа хотноос сар шинийн мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхэн ирж байгаа модон луу жилдээ илгээрээ инх амгалан, төрлөөрөө төвшин амгалан байхын үлзэт ирээлийг өргөн дэвшүүлье. Сар шиндээ сайхан шинэлээрээ.